сайн байна уу? Энэ удагийн хичээлээр бид тригонометрийн харьцааны 18 дугаар дасгалыг ажиллах болно. За, тийм талаас сурах чиглэлөөр ороод 18 дугаар дасгалыг харуул энд байна. За, дасгалаа хуулж аваад дэвтэр дээрээ тавь. За, 18 дугаар дасгал. За, дараах тригонометрийн илэрхийллүүдийн утгыг олох нэ. За, тэгэхээр AD нь катангс 45 градус хэд байх вэ гэдгийг олох хэрэгтэй болж байна. За, тэгэхээр катангс 45 градусыг хэд байх вэ гэдгийг олоход хоёр арга байгаа. За, нэгт нь нэгийг хуваахан тангс 45 градустай тэнцүү байна. А, мөн косинус 45 градусыг хуваахан синус 45 градустай тэнцүү байна. За, би энийг ингэж бичсэн шалтгаан нь юу гэхээр миний энэ тооны машин дээр бол катангсыг олох утга байхгүй байгаа. За, тийм болохоор би энийг энэ үндсэн хоёр аргаар бодож олъё. За, гэхдээ энэ тохиолдолд бол тангс 45 градус нь шууд 1 байгаа болохоор 45 градус 1 байдаг. Тийм болохоор энэ тохиолдолд үйлдэлээ хийхгүйгээр дараагийн бодлого дээр нь үйлдэлээ хий. За, катангс 60 градусыг олъё. 60 градусыг олно. За, тэгэхээр үнийг арилгаад 1-ийг хуваахан 60 градусын тангенс тэнцүү. За, энийг шууд хуулж аваад тавьчихъя. Тангенс 60 градус тэнцүү. За, ийм таа гарч байна. За, дараагийн арга, энэ бол нэгдүгээр арга. Косинус 60 градусыг хуваахан синус 60 градус. За, энэ тооны машин дээр бодвол 60 градусын косинусыг хуваахан 60 градусын синус тэнцүү. За, ийм арга гарч байна. За, үнийг нь цамун адил снипинг тулсаар хуулж аваад зээш зүгөө тавьвал зээм хариу гарч байна. За, харин одоо энэ хэрэг толгой таарвал энэ 35 тэг 2. За, яг таарж байна. За, тийм болохоор нэр айл арга гарч бодсон. Энэ идэлхэн гарна. За, тэгэхээр үндсэн энэ бодлогын хариу маань 100-ны орноор нэрвчлэгдэх ёстой тул нэрвчлэгдэад тэг бүхэл 100-ы 50 найм болж байна. За, одоо V бодлогыг бодъё. V бодлого нь тангенс 55 градусын утга байна. За, тангенс суугаад бол шууд тооны машин дээрээ болох боломжтой. За, тэгвэл эндээс харуул 1000-ны орн 8 байгаа тул 1 орн урагшаа 100-ны орн 1-ээр ахиж 143 болж байна. 100-ы 43. За, харин одоо г бодлогыг бодвол 2 катангс 30 градус гэсэн байна. За, тэгвэл үнийг бодохын тулд 2-ыг хуваахан тангс 30 градус гэж үчээ. Нэгэн доо би 1-р аргыг ашиглаж байна гэсэн үг. Катангс 60 градус, 1-ийг хуваахан тангс 60 градус та тэнцүү. За, тэгэхээр 2-ыг хуваахан тангас 30 градус гэсэн. 2-ыг хуваахан 30 градусын тангас 2-ыг хуваахан тангас 30 градус тэнцүү. За, ийм гарч байна. За, үнийг 1000-ны орн 4 байгаа тул битлэхэн шууд учруул 3 бүхэл 146 гарч байна. Тэнцүү 3 бүхэл 146. За, 18 дугаар дасгалын сүүлийн бодлого дээд нь 2 катангенс 125 градус. За, үнийг загийн бодлогыг эхний аргаар бодсон тул үнийг 2 дугаар аргаар бодъё. За, 2-ыг үрчгэн косинус
60 градусыг хөдлөж чинь 125 градусыг хуваах нь синус 125 градус гэж бодвол за 125 градусын косинусыг хуваах нь 125 градусын синус тэнцүү ийм тоо гарч ирж байна. За үнийг 2-оор орчуулвал за хасах сөрөг тоо гарч ирнэ. Хасах 1 бүхэл 1 норнт тэг байгаа тул 1.4 гарч байна. За ингээд 18 дугаар дасгалыг бодож дууслаа. Анхаарал тавьсан бол баярлалаа.